За шуурхай мэдээ. За хэдхэн армийн өмнө за энэ жилийн ерөнхийлөгчийн сонгуул бүгднайх намаас нэг дэвшгээр бэлдэж байгаа. Ерөнхийлөгч асан Дональд Трампыг одоо сонгуулийн туршилтын дээр үг хэлж явахт нь буудсан байж магадгүй ийм үйл явдал болж өрнөж байна. За та бүхэнээс харж байгаа Трамп үг хэлж явахт нь одоо буундуу бол гарсан. За ингээд шуурхай албаны зүгээс түүнийг одоо тайсан дээрээс маш яралтайгаар авч явлаа. За ингээд ямар ч байсан Трамп амнаас бол холоор одоогийн байдлаар одоо холоор байсан гэж хэлж болж байгаа. Ягаад гэвэл Трамп одоо босч ирээд за ингээд одоо цогцолсон хүмүүс рүү бас хандаж байгаа ийм төр зураг ажиллаж чинь. Одоогийн байдлаар яг юу болж өнгөрсөн, ямар үйл явдал болсон зэрэг мэдээлүүд бол одоо тодорхой бос байна. За ямар ч байсан хүмүүс одоо паник төрсэн байдалтай. За ингээд Трампыг одоо эмнэлэг рүү одоо мэдээж авч явсан бай таарна. Одоогоор түүний биеийн байдал ямар байгаа үнэхээр одоо сумны шарах одоо ноцтой байсан гэсэх. За магадгүй сэжигтэн ямар хүн байсан зэрэг одоо маш олон мэдээлүүд тодорхой бос байна. За энэ бол сонгуулийн туршилтын дээр одоо Пенсильвания мужид одоо болж байгаа үйл явдал. Яг одоо болж байгаа ийм үйл явдлыг таагүй харж байгаа. За ингээд энэ одоо үйл явдлын одоо үеэр үг хэлж байх үед энэ дээр түүний одоо буудсан байж магадгүй. Тэгээ ийм үйл явдал боллоо. За ингээд мэдээж энэ мөрөөр одоо маш томоохон улс төрийн одоо маргаан хилцүүлэг үйл явдлууд өрнөн. Мэдээж энэ одоо болсон үйл явдлын мөрөөр илүү дэлгэрэнгүй мэдээлэл гарсан үед манаас угаас тоогнд иргэн мэдээлнэ. За ингээд та бүхэнд шуурхай мэдээ хүргэлээ. Нурал хандуулсан баярлалаа.